Монгол морьд Атриатын тэнгисийн шорвог усыг үнэрлэж үзв. Ургац заримтай намар өнгөрч өвөл ихэл хийн өмнөхөн 1241 оны 10-р сарын эхний бүтэн сайн өдөр Мажарын тэнгэр гэнэт харанхуйлан нар хертэж Пештийн гудамжинд ч хүмүүс бие биенээ харахгүй мөргөлтөхөд хүрчээ. Хүмүүс айн дагжиж ёрчд муу ёрийн дохоо химэн тунхаглана. Мажар даяарыг дайны үүл бүрхэн уудам тал нуг хөндийн цусаар будагдаж талын чирэг мөрдийн туурай талхилагдсан энэ үед нар хертсэн нь Европыг улам бүр түгшээжээ. Нар хертсний дараа дорнод Европт ер бусын хатуу хахир өвөл болж онцгой хүүтрэв. Цинкэр дунай өрд өмн тохиож байгаагүйгээр барьцалдан хөлдөжээ. Явар тажигнах үеэр хээрийн зэрлэг эмтдийн үсний сорлогног үйцэж гялалзан сугсалцдгийн адилаар монголчуудын хиймэр золбоо явард сэргээд элдэс саадган идэх хавтагаар зүүн хүлэг морь дон сойгоод дайчин уухайган түрхрэн дуудаж дахин мордоцгоо. Ёр баруунд довтлсан дайны ихэнх гол довтлогоонууд өвлийн тэсгэм хүйтэн үеэр болсон байдаг нь санамсаргүй ч зүйл биш юм аа. Ус намаг ялаа шумуул ихтэй Европт зум цагаар дайтна гэдэг амаргүй дээр их хүйтэн монголчуудын тулж дайтах чадварт төдийл нөлөөгүй бол харин дайсанд нь эсэргээр юм байжээ. Юуны өмнө Дунай мөрнийг мөсөөр хэлбэр хаан гэтэлж олын нөгөө эрэгтэй сүмдэрлэх бууда хотыг амархан эзлэв. Өмнө нь голын нөгөө эрэгт үхэгсдийн хүүрийг оволон зармийг нь жадныхаа үзүүртөлгөн бууда хотынханд харуулах мэтээр сэтгэл зүйн дайныг хангалттай хийсэн байжээ. Тэндээсэн умардад хөдлөн эртний их нийслэл Эстергом хотыг бүслэн хааж 30 их харбуур зоож буудажээ. Энэ үед Словакт байсан баруун замын цэрэг нь хүч хавсарч ирэв. Эстергом удаан тэссэн байв. Мажарын эртний нийслэл энэ хотын хэрэм бэхлэлтийн сайнд найдаж Мажар, Франц, Германы олон их сноёд газрын эзэд чинээлэг худалдаачид цугласан байжээ. Гэвчэн монголчууд энэ үеийн ирэхэд ямарч бэрх хэрэм цайзыг хэлбэрхан эвдэлж сурсан байлаа. Тэдний өмнө хэрэм цайзад хорогдоод тайван суунаа гэдэг нь толгой дээрээ цаасан халамж барай суухтай адил шахуй зүйл байлаа. Хотын бэхлэлт найдваргүй болох үед эхэс дээдс нь алт эрдэнсэн булж нууж зармийн шатааж атуу малан алжээ. Эстергомыг эзлээд Батархан хадан жанжинд нэгээс хоёр түмтөгч Белаванг газрын мухрасч болов олж барихыг даалгав. Хадан цэргээн аван зам зуурын хотуудыг эзлэхийн эзэлж бэхлэлт хамгаалалт сайтай хугацаа алдаж магадгүйг нь орхин гарч шулуухан Загребийн зүг давшлаа. Харин дөрөвдүгээр Белавантан энэ зуур монголчууд их орныг нь орхиод гарч явах болов уу хэмээн гордон гордон Загреб буюу одоогийн Хорватын төв хотноо бүтэн 100 намрын туршиг хүлээхийн зэрэгцээ Папаас эхлээд Европын бүхий л хаан вангуудад захитал шидлэн хамгаалж туслахыг хамтарч хүчээ нэгтгэн монголчуудын эсрэг тэмцхийг гуйх, урайлах ослуулж байсан байна. Нэгч олигтой хариу хөөрхи Белад ирээгүй ба хамгийн нааштай нь папламтны монголчуудтай тэмцсний төлөө бүх нүгэл хилэнцгийг хилтрүүлнэ хэмээн Иисус бурхны газар дээрх биетд төлөөлөгчийн хувьд амласан
амлалт байжээ. Энэ ч бараг л тохуурхал мэт үзэгдэнэ. Дөрөвдүгээр биелавантан драва голын эрэг дагуу олон харуул, туршуул, байршуулж сэрэмжилсэн нь аминд оржээ. Монголчууд түүнийг байрхаар хотонд давтлах чон мэд хомхолцсон ойртож буй мэдээ авсан вантан болон түүний дэргэд цугласан мажар, хорватын ихэс ноёд бүгдээр олон жижиг хэсэг болон бутраад хадан жанжинг дравагийн их ус гатлахаас өмнө амжиж тэнгисийн зүгт дутаажээ. Оллох ихэс дээдсэн вантан дам бараа болж сплитор руу явсан байна. Иймхүү олон хэсэг болсон нь Белаг чухам аль хэсэгт нь яваг мэдэн хөөхөд нэн бэрх болгосон байна. Адан жинжний цэргэн хэдэн анги болгоод тэнгис руу давшив. Өөрөө эртний Ромын үеийн хот сплитогийн дэргэд байх Калисо цайтад Белаг хорогдож буй мэдээ сонсоод тийш товтлогов. Иймхүү монголчууд нэгэн зэрэг хэд хэдэн чиглэлээр Атриатын тэнгист хүрчээ. Хамгийн умардад Сплитогоос 200 орчим километр зайтай байх Хорватын Паг орчмоор тэнгист очсон бололтой байна. Хуучин зөвлөлт толгойд улсын зохиолч Түүхч Вэ Ян баруун дэхэд тархсан сүн далайн хөвөө тийш түүхэн зохиолдон Монголчууд баруун далайд хүрсэн тухай нүүдэлч дэн өмнө тэнгис цалиглан далгисч тунглаг ус эргийг долон өнгөнгийн хайрга жижиг жижиг дунг угаан наадхажээ. Сахлаг дэлтэй Повнгөр морд ус руу орж гүйн ирэхэд долгионыг сэжиглэн гүүгээр үнэрлэх боловч тэнгисийн шорвог уснаас даанч уухгүй байлаа гэж дүрсэлжээ. Харин Монголын түүхч зохиолч зураач Тэ Мандир 21 хөрөг түүхэн хөрөг тэмдэглэлдэн ийм бичсэн билээ. Зубайдын цэрэг тэнгис руу хошуурн орсон тэгш өндөрлөг дээр гарч ирэх үед огторгуйг зэгэл үүлс бүрхээд их усны зүгээс салхилж эхэлжээ. Тэнгисийн хөвөнд Зүбэйдэ баатар эхэлж хүрв. Нутгийн ихсээс хоёр нь мориносон бууж баатарын хүлгийн зуузайнаас атган тэнгисийн ус руу орлоо. Нар үүлсийн цаагуур нуугтахад тэнгэр тэнгис хоёрын захам амдал уусан мэт давлгааны хэр дээрх цав цагаан хөөсөл энэ бүдэг саарл орчныг сүлэн. Төрлөх хөх бууцанд минь хүрх газар үгүй гэсэн бужиг аравтны үгийг Зүбэйдэ эрэхгүй эргэн дурслаа. Морьныхан хөлийг үл таних далайн ус угаан элсэн хаялгаар цэрэг морьд үүрсэн ч эх захгүй шуугаан болсонгүй. Өвгөн байцыг уйггүй үдэн оролдох айлгүй дэлгсийн чимээл нам гүми эвдэн. Зүбэйдэ дуулгаан авлаа. Далайн орог буурал мандал түүнд хаврын хавсарганд нүдүүлсэн нутгийнхан нүцгэн бор толгодыг сануулжээ. Атриатай байна гэж Зүбэйдэ санаандгүй чанга хэлжээ. Царайд нь санаашрлын сүудэр буугаад холхийг ширтэн хөшсөн цуутан жанчныг нүдэн салгалгүй харж байсан харин хоёр хүн тэр үгийг бие биедэн шивнэн лавлав. Зүбэйдэ дуулгаан өмсөд аяа Атриат тэнгис гэж давтан өгүүлэхэд цэргүүд ам дамжуулан авчид дор бүрнээ цээжлэх адил Атриат тэнгис Атриат тэнгис гэлцэжээ. Гэхдээ энд Зүбэйдэ баатар болон Батаханыг Атриатын тэнгисийн эрэгт биеэр очсон тухай тодорхой мэдээлэл байхгүй ч мөн
очоогүй гих мэдээ бас байхгүй юм а. Батлах боломжгүй атлаа нэ цагч боломжгүй тийм өгөгдөл үнэн гэж түүхэнд би. Ийм тохиолдолд учир зүйн ухаан нэцаах боломжгүйг нь илүү магадтай гэж үздэг байна. Тэгэхээр Сүбэдэ Баатар болон Батар хааныг Атриатын тэнгист хүрсэн гих магадлал нь илүү гэсэн үг юм аа. Ерөөс бид л өөрсдөө түүхийнхэн ийм бүрхэг бүдэг зүйлийн илүү магадтайг нь тодруулан дөвийл гэж эс өгөх аваас бидний өмнөөс хэн тийм сэтгэл зүтгэл гаргах билээ. Тэгээд ч Батар хаан Сүбэдэ Баатар нар олог хүчээн аван Боосны Сэрби хурч Дунай Драва хоёр мөрний бэлчэрт байх Бач хот орчмоор Белград руу урагшилж байсан нь Тэнгис далайн хязгаараас 250 гаруйхан километр зайд байлаа. Хэр цагт 250 км-ийн зай гэдэг нь Монголчуудын хувьд хоёрхан өдрчийн газар ёстой гэрнсэн эмийн шейх төдий зай байжээ. Иймхэн зайд ирчгээд баруун далай хүрхгүй буцах сэтгэл зүй манай хоёр ихэж анжинд лавтай байхгүй бооё. Харин Сүбэдэ Баатар Атриатын тэнгисийн нэрийг ийн онооч өгсөн тухайд бол энэ зөвхөн зохиолчийн уран сэтгэмж билээ.